шинэ нэвтрүүлэг эхэлж байна. Шинэ нэвтрүүлэг эхэлж байна. За, Билгөө оргил 2. Ер нь бол энэ баруун зүгүүрийн өнцгөөс энэ дэлхийд дахинд юу болж байгаа энэ тухай ер нь бас хүмүүс мэдээлэл хүргэх юм аа. Тэгээд 7 хоног болгоно нэг дугаар хий гэж хоорондоо ярилцсан. За, тэгээд энэ шалтгаан нь ямар ч хэрэгтэй юм бэ гэхээр ер нь бол энэ Монголынч гэдэг юм уу эсвэл ер нь дэлхийд дахинд энэ мейнстрим медиа гэдэг чинь дандаа одоо юу гэдэг том хэвлэлүүд бол дандаа зүүн зүгүүрийг одоо барьсан ийм хэвлэлүүд явдаг. Ер нь бол яг үнэн бодит мэдээллүүд эндээс олж хахад маш хүндрэлтэй болсон. Тэгээ яг хуу энийг бид нар яг хуу илүү баруун зүгүүрийн өнцгөөс нь хүмүүст хүрдгүү тийм хэвлэл мэдээллийн маш олон одоо бас сувгууд байдаг. Тэгээ тэндээс нь бас түүрлээ нэг 7 хоног болгон дугаар хийгээд тэгээ хүмүүст бас үнэн бодит мэдээллийг бас өргөжье гэсэн. Тийм сонирхолтой юм байна шүү дээ. Тэ энэ бол мейнстрим медиагаар бол олж авах боломжгүй ийм мэдээлэлүүд байна. Хальт мэдээлэлд орхигчдаг юм уу тий? Тий, яг хуу Монголд бол одоо баруун зүгүүрийн энэ мэдээлэл талаас бол за илүү одоо яг цорын ганц барууны өнцгөөс ярддаг independent media гэх юм бол би бол одоо weekly show хийж болох юм тий. Дотоодын асуудлуудыг бол яг харахгүй яг жинхэнэ цэвэр одоо улс төрийн үйл сааны ялангуяа баруун зүгүүрээс ярддаг. За тэгвэл гадаад талаас нь одоо илүүтэйэр ярих гэж тохирсон юм аа. Тэгээд энэ удаагийнхаа дугаарыг эхлэе. Тэгээд би нэг товчхон айгуу яа нэг мэдээлэл өргөе. Ер нь юу ярих вэ гэдэг дээр. За. За ямар ч гэсэн мэдээг ихтэйс нь ингээ харъя. За Австралийн сошиал медиа цензуур, за Испаний трансгендерүүдэд зориулсан нөхөн болгоор юм. За Орос Украины дайн дэлхийн 3 дугаар дайныг өдөөх үү. Трампыг алах гэсэн 2 дахь орлого боллоо. За гэх мэтлэн за бид хоёр нэг ойролцоогоор нэг удаагийн дугаар нэг 30-аас 40 минутыг л хамарх болоо тий. Өмнөх нь тавчхан л ярив. Тавчхан л ярив тий. За тэгэхээр энэ Австралийн сошиал медиа цензуур гээд энэ дээр билгүүний нэг ямар мэдээ байна гэж. Энэ Австралийн хөдөлмөрийн яамнаас одоо хөдөлмөрийн засгийн газрын хөдөлмөрийн намын засгийн газраас одоо үг хэлэх хэвчлөөрөө халдан давтсан одоо хууль гарч байна. Аа гэж оролдож байна. А юу гэсэн бэ гэхээр сошиал медиа компаниуд худал мэдээлэлтэй тэнцэхгүй бол худал мэдээлэл гэсэн зүйлсээ одоо ингээ устгахгүй бол юусоо дэлхийн дахны орлогынхоо 5% торгуулна гэсэн тим юм ярьж байгаа. Тим хуулийн төсөл яригдчихэ. Юусоо маш том юм шүү дээ тий. 5% орлогынхоо. Тэгээд энд нь бол эсэргүүцэж байгаа хүмүүс юусоо олон байна. Нөгөө сөрөг хүчнийх нь үг хэлэрхчлөө дэмждэг. Тэгэхээр юу сошиал медиаг нэгснэ хязгаарлах гэсэн үг байна шүү дээ. Өөрсдийнхөө одоо худал disinformation, misinformation гэсэн зүйлүүдээ одоо Тэгэхээр чи яа нэгс үг юм. Одоо 5% гэдэг нь тэр орлогын 5%. Орлогын 5%. Гэдгийг жоохон дэлгэрүүлвэл юу гэж ойлгох вэ энэ чи? 5 хүртэлх хуваар торгоно гэж байгаа байхгүй. Хэрвээ сошиал медиа компаниуд гэдэг өөрс цензуурдахгүй бол хэрэглэгчдийг цензуурдахгүй бол худал мэдээлэл тарааж байгаа хэрэг. Сошиал медиа компаниудыг нь компаниуд компаниудын 5%. Тэгэхээр ч одоо Австралийн засгийн газар тийм эрхтэй юу одоо? Зөвхөн Австралиас харин давцсан юм яваад байна шүү дээ. Энийг болохоор Public Affairs, the Institute of Public Affairs гэж хүрээлэн байдаг юм байна. Аа. Энийг одоо эднийхэн болохоор энэ одоо хуулийн төслийг болохоор Австралийн инх цагийн түүхэндх одоо үг хэлэх хэвчлөрөө халдсан хамгийн том халдлага дайрал болж байна. Яг тэгээ би наад чи ойлгохтой бол энэ хязгаарлах усан шалтгаанаа болохоор энэ чинь ардчил хүний эрхт одоо аюул учруулаа гэдэг нэг юм. Өнцгөр одоо ер нь хаасайг үл тэгдэг болчлоо шүү дээ. Ер нь барууны орнууд чи юм л бол дандаа арчил хүний эрх гэдэг нэрийн дор хамаг одоо болох бүтггүй зүүнээ өөр аюултай бодлогод хэрэгжүүлдэг болчлоо шүү дээ. Өөрөө өөрийнхөө одоо толгойгоор тухайн мэдээллийг шүүж чадахгүй гэсэн юм. Материалист зүүнээ хандсан хэрэгс гарч байгаа юм л та. Энэ Мишель Роланд гэдэг чинь юу нэ? Харилцаа холбооны сайд нь тийм. Тийм. Комитет. Тэгэхээр одоо энэ хуулийг баталлаа гэж үзэх юм бол намын энэ зүтгүүлж байгаа юм нь одоо батлагдлаа гэж үзэх юм бол яана гэсэн үг юм. Одоо чөлөө би ямар нэгэн байдлаар алдаа гаргах юм одоо юу гэдэг юм. Миний чөлөөтэй үг хэлэх эрх чөлөөнд
орлогын 5%-ийн. Тийм, ер social media компани дээр нь компани дээр нь компани дээр нь шийдгэл оногдуулж байгаа. Харгуул оногдуулж байгаа. Тав хурдлахгүй. А одоо яг юм явж байгаа. Сая Бразил Elon Musk одоо Бразилийн дээд шүүхтэй бол их хэрэгч та аюу тун асуудалтай байгаа шүү дээ. Яг энэ үгэл хэрэгчлөөн дээр тий. Аа. Тий. Юусе сая хэдхэн өнгийн өмнө Бразилийн дээд шүүх одоо Бразилт X компани одоо шинээр X усан шүү дээ тий. X компани болон Starlink компани тансыг зарцаангуудаа тэгээ торгуул нөгдсөн. Аа. Одоо яг Америк доллараар 3.3 сая долларын торгуул гэж байна. Тэгээ шууд тансаас нь татаад авчихсан. Яагаад ингэсэн бэ гэхээр Elon Musk-ийг нөө Бразилийн мэдлэгтнүүд одоо хэрэглэгчтэй тий. Одоо мис информашн түгээх нөхцлөөр хангаж ийн гэж үзэх гэж байна шүү дээ. Яг наач. Яг хурд мэдээлэл тий тэнцэж чадсангүй. За тэгээ зарим аккаунтуудыг хаа гэсэн юм шахалт. А тэрэнд нь Elon Musk мэдээж сатгалцсан. Тий одоо энэ social media ертөнцийн чинь ер нь энэ X-с бусад одоо бүхэл платформууд чинь ер нь засгийн газрын хяналттай болчихлоо шүү дээ. Улс орн болгоо. Тэгэхээр нөгөө үг хэлэх эрхчлөө гэдэг маань хөнгөтж байгаа тухай. Энэ дээр нэг ачаалттай юм болохоор X болон Starlink хоёр компани тусдаа компаниуд шүү дээ тийм шүү дээ. Тийм шүү. Мөртлөө яг нэг эзэнтэй гэдгийг Starlink-ийг шийтгэж байгаа. Тийм хамруулаад тийм. Нөгөө талдаа бас тэр нөгөө ардчил хүний эрхийн гэдэг нөгөө лоозон дээрээ хязгаарлахыг оролдоод шүү дээ. Тэгсний ард түмнийхээ үг хэл хэрэгчлүүл тийм. Ингээс яг тийм бас. За Австрал нэг юм болдгийг юм байжээ. За хоёр сая. Би сая бас нэг юм юу харлаа. Испани нөгөө трансгендерүүдийн тухай одоо хэлээ. Эдгээр зориулсан юм нөхөл олддог. Хууль бас зүтгүүлээд байна гэх юм. Энэ бас гайхамшигтай. Энэ бас гайхамшигтай. Өмнө нь байгаагүй юм байх шиг байна. Энэ мейнстрим медиагаар л үе юм явахгүй. Энэ ингэсэн байл. Энэ Испани алдартай трансгендер активист Марк Камбрио гэсэн активист. Аа нэг дээр үе 65 настай. Тийм трансгендер активист. Аа энэ хүн болохоор юу? Испани одоо их хөрөгчтэй парламент байгаа. Олох бас одоо намууд биш тий. Нөө Испани социалист ажилчдын нам. Тэгээд нөгөө Сумар гэдэг нэвсэл байгаа Испани. Тэгээд бол бусад зүүнний чиглэлийн намуудын төлөөлөгчтэй уулзаж ин одоо хуулийн төсөл танилцуулсан. Энэ хуулийн төсөл нь юу вэ гэхээр 65 нас хүрсэн трансгендерүүдэд ерөөсөө тэтгэврийн одоо нийгмийн даатгалын доод хэмжээгээр тэтгэвэр тогтоолно. Тэр төлсөн байх нь хамаагүй. Аа тийм, нийгмийн даатгалын тэтгэврийн доод хэмжээтэй тэнцэх үнийн дүнгээр. Тийм, тэтгэвэр тогтоолох нь 65 нас хүрсэн бол гэж болохгүй. Тэгээд юу? Нийгмийн даатгалд нэг ч төлөөгүйсэн ч хамаагүй. Тийм. Юусе трансгендер учраас 65 хүрээд тэгээд ийм тэтгэвэр. Тэгээд энэ ч одоо дахиад нөгөө хүний эрх гэдэл явагдах шиг байна л да. Энэ ингэж байгаа зөвтгөл нь болохоор нөө Испани диктатор Франциско Франкогийн ер нь тэрнээс ч өмнө Испанд энэ ижил хүснүүдийг ер нь бол хэн хамжиж ийсэн. Юусе одоо тэрний одоо юу гэв юм те зөв тэрийг одоо ингээд засчин гэсэн тийм нэг аргумент явуулж байгаа. Зөв зөв яг одоогийн хэлээр бол нөгөө ардчил хүний эрхийн мэдрэмжтэй гээд яриад байдаг. Тэр нэг болохоор энэ 79 онд диалог л яваад байна шүү дээ тий арт талд. Яг нэг хувь хүний эрх чөлөө бол одоо ингээд юу гэдэг нь халдшгүй дархан байх ёстой гэдэг боловч нөгөө талдаа нөгөө affirmative action гэдэг шиг тий тулгсан тодорхойлбын цөөн хийхтэй эрг ялгуулж одоо татвар төлөгчдийн мөнгөөр нэгснээ буцаагаад өөрсөнд нь. Юу олгоор олгоно гэж шүү дээ тий. Яг тийм болсон. Тэгээд энэ уг нь 1979 оноос хойш Испанд энэ ижил хүснээ харьцааг шийдэх болсон юм, хөвчлөгдсөн юм байна. Одоо тэгээд бараг 40 жил болж байна шүү дээ, тийм ээ. 40 жилийн дараа ийм хөвөл зүтгүүлж ингэж гэдэг чи одоо хүн болгон одоо тэтгэвэр төлөөгүй хүн болгон энэ хуйланд хамрагдах боломжтой болчих. Өөрийгөө трансгендер гэж зарлаа. Одоо тийм яг энэ мэдээтэй холбоотойгоор бүр нэг хачирхалтай мэдээ залгуулаад явчих гэж бодлоо. Бас Испан 2023 оны 2-р сард Испани одоо энэ зүүнний хүчнүүд нийлж байгаа нэг транс хууль гэсэн хууль баталсан. Энэ яасан хууль вэ гэхээр хүн зүгээр өөрийнхөө одоо юу гэх юм дуртай үедээ хүүсээ цаасан дээр паспортн дээрээ солих эрхийг хүмүүс олгосон. 16-аас дээш насны хүмүүс. Тэгвэл тэр чинь одоо нөгөө юутай холбогдох вэ? Нөгөө жинхнээсээ хүүс солиулах нөгөө. Тэр зүгээр
паспортын дээр хүүсээ зөвхөн нэрийг өөрчлөх тийм эрх болгочих юм. Хүүсээ зүгээр эрэгтэйгээ эмэгтэй болгоод эмэгтэйгээ эрэгтэй. Заавал тийм юу? Гормоны эмчилгээ янз бүрийн хэрэггүйгээр. Тийм, шаардахгүйгээр. Оо за. Нэг цаса шаардахгүй 16 нас хүрсэн хин ч вэ? Дуртай үйлдэл. Тэгэхээр нөгөө би нэг нэг дууддаг болчиход байгаа шүү дээ. Хий ши дэ. Дэй дэм ит мэт гээ юу юу ч гэдэг юм. Яг энэ хөл батлагдсанаас хойш бүр амар болсон. Энэ Испанийн зэвсэг хүчин болон цагдаа гээ гад одоо албан хаагч хүүсээс олж ирсэн. Цаасан паспорт дээр хүүс. Яагаад сольжсэн бэ гэх нөө эмэгтэйчүүдийн цалин нь эрэгтэйчүүдээс өндөр юм байна л да. Цагдаа зэргийнхний тоо. Аа тий яг тий. За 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 за. Тий одоо яг энэ нэг жишээ энэ Испанийн эл Испаниол гэсэн нэг одоо энэ нэр нь Роберто Пердигонис гэдэг Испани төрөвч залуу ярилцлага өгсөн байгаа. Би гаднаа бол эсрэг гүйлсний сонирхдаг эрэгтэй хүмүү. За дотроо бол би хээс би. Яг наач Монголын нэг бас нэг иймэрхүү түүх байдаг шүү дээ. Нөгөө юу нэ? Ламнарт нөгөө юу гэлээ? Татвараас цух бултахын тулд лам болж исэн түүх байдаг юм биш үү? 20-р зууны дунд үед те. Илүү тэтгэл тогтоохын тулд те. Илүү Тэгэхээр яг л адил кейс л шүү дээ. Яг энэ чинь одоо нэг хууль чангарахаар хулгайчийн арга нарийсна гэсэн үг гэдэг шүү дээ. Юусоо яг энэ нийгэм эдийн засгийнхаа нөхцөл байдлаар хүмүүс одоо дасан зохицож байна гэх юм уу? Тийм нэг сонирхол юм болж байна. Тэгээ энэ эрэг ялгуурл чи өөрөө их аюултай хүмүүсийн хооронд нь хуваагаад байна л да нийгэмиг. Тий. Одоо юусоо хэрвээ эн саяны 65 нас хүрсэн хүн боловч те өөрийгөө транс гэж мэдгдэл тэтгэл тогтоохоор болох юм бол тэгээ яг энэ өмнөх 2023 оны транс хуультайгаа гээд уйлдаад тэгээд хүн болгон өөрийгөө транс гэж хэлж явах боломжтой болчих жоо. Харин энэ зүүнтнүүдээс нэрээ үнэхээр хүний толгоонд оромгүй сонсоны юм болох юм байна. Бодлоод солиорол хоёр ялхдахгүй л болчих. Тий, тэгээ нөгөө хүмүүс нэг хэсэг ингээд аягүй их асуугаад байсан шүү дээ. Яагаад энэ ер нь ингээд арчил хүний эрхийн мэдрэмжгээд баахан юм LGBT хүмүүс ингээд ээ гэдэг. Ер нь цаанаа бол хууль нь батлагдаад яваад байгаа болохоор л иймэрхүү үйлдэлүүд илүү их гараад байгаа юм байна. Энийг нь гол нь мейнстрим медиагаар бол хэлэхгүй. Хэлэхгүй. Хэллээ ч гэсэн хальт дурдаал өнгөрч дээ. Дурдаал өнгөрч дээ. Тий, яг ингээд мэдээ олгоод детал руу н ороод ярихгүй. Тэгээ угсаа яг энэ Испани жишээн дээр бол цагдаа зэргийнх нь нэмэгтэй болж өөрчлөж ин паспортны хүүсээ өөрчлөж ин гэж байгаа шүү дээ. Аа Англи Америкт чинь бол нөө эмэгтэй шор эмэгтэй хоригдлуутай цог хоригдохын тулд ирчүүд хүүсээ өөрчлөж. Юусэн ийм л юм бол. Үр давхар нь угсаа асар олон аюултай юмнууд байгаал да энэ ч одоо. Тийм. За Испани тухайд нэг юм байна. Солиотой юм. За сая өнгөрсөн 7 хоногийн сүүлээр нэг айхтрын болох шиг боллоо. Энэ Орос Украины дайнд дэлхийн 3-р дайныг ер нь өдөөх юм биш үстэй гэдэг ийм яриа яваад эхэллээ. Тэгэхээр энэ яг ямар учиртай гэхээр энэ ер нь бол энэ Оросын газар нутг руу одоо энэ одоо өрөндийнхний нийлүүлсэн энэ пужинг ашиглах зөвшөөрлийг одоо олгоноо олохгүй гэсэн нэг ийм Яра Америкийн ерөнхийлөгч Джо Байдны зүгээс нэг иймэрхүү яриасан тий. Тэгээ энэ дээр яг уу энэ өөрөө бас нөгөө дэлхийн 3-р дайныг өдөөнө гэдэг нь Оросын зүгээс бол энийг бол шууд цэвэр одоо дайны нөхцөл байдлыг улам хурцтагч байгаа хэлбэр гэж үзсэн юм байна. Тэгээд энэ Путин энэ дээр бол яг уу юу хэлсэн юм байна л да. Саналаа хэлж та товчхондоо бол ерөөсөө НАТО Оростой зайн зарлж байгаа юм шүү дээ гэсэн ийм санааг хэлсэн. Тэгэхээр ер нь бол Америк, Европын улсууд Оростой л ер нь дайдаал гэсэн санаа юм байна гэдэг ийм мэдгдлийг бол хэлсэн байна. Гэхдээ энэ бол яг хэвлэл мэдээллээр дотооддоо явсан хэвлэл мэдээллээр л явсан байл та. Тэгээ ийм байдал үүсэх юм бол бид нар бол мэдээж одоо ийм аюулыг харгалзаж үзээд ер нь зохис шийдвэрүүдийг гаргана гэж Путин хэлсэн юм. А нөгөө талд нь яг нэг сонирхолтой бас юм хэм бол энэ Роберт Кеннеди Жуниор шүү дээ. Арчилсан намын одоо сүүлд бол тэр Трампын дэмжээ илэрхийлсэн. Тэгээ дэмж Трампыг дэмжгээ илэрхийлсэн. Манай хүмүүс бол бас энэ дээр бас юугаа Twitter дээр жиргсэн байл л дээ. Тэгээ юу гэсэн гэхээр ер нь бол энэ бол ерөөсөө энэ
дайныг өдөөж байгаа хэлбэр юм уу? Өөрөө бол ер нь энэ арчсан нам, бүгд найрамдах намыг ер нь дамсан энэ нео конодын эсрэг үздэгтэй хүн шүү дээ. Ер нь дайныг эсэргүүцэж байгаа тий. Тэгэхээр энэ байдны зүгээс ингэж яригдчихж байгаа энэ эсвэл одоо юу гэдэг НАТОгийн энэ оролцоог бол ер нь буруу шааж байгаагаа тэмдэглэсэн л байх л дээ. Роберт Кеннеди жүниор бол одоо тэгэхээр энэ бол аюултай л юм да тий. Тэгээ энэ миний бодлоор яг хуу энэ хэрвээ одоо ийм дайны урцмал байдал үүсэх юм бол цүмийн дайн руу төгөх нөхцөл бүрднэ гэсэн үг шүү дээ. Тэгээ цүмийн дайн болох юм бол одоо хамгийн түрүүнд Европ халаг болно шүү дээ. Ойлгомжтой байна миний бодлоор. Гэхдээ одоо ийм байдал руу заавал ингэж оруулж байгаа шалтгаан нь юу байв гэдээ ухвал бас олон байх шиг байна. Цаашдаа яг энэ талаар юм ярих баха. Тий одоо хоёлоо цаашдаа тэр Black Rock, Vanguard, Raytheon гэдэг тэр зөвсгийн одоо military industrial complex center гэх хоёлоо цааш нь нэг дараа дараагийн дугааруудаараа дэлгэрүүл яри те ямар учраас юу болов цаашдаа юунд хүрэх гээд байгаа юм те. Тий. За дараагийн мэдээгээр болохоор сая өнгөрсөн 7 хоногт амралтын өдрүүдээр юу те Трампын амьдсан таа. Хоёрдугаар одоо бий боллоо хүмүүстэй юм те. Трампын юу 4 удаа буудсан байна те. Гэхдээ тэр харилцсан буудсан байх шүү дээ. Ямар ч гэсэн 4 буудсан тухай мэдээлэл байна. Тийм. Трампын Флорида дахь эдлэнгийнх нь хажуугийн тэр гольфийн талбайд нэг нөхөр Райан Рут гэдэг тохон бутны ард суужгаад буудсан байгаа. Тийм байна. 300-аас 400 метрийн зайтал гэж байна шүү дээ. Яг айгүй ойрхон байна гэсэн үг шүү дээ. Тэгээд хамгийн айхтар нь машинтаага зүхтаад явцсан байгаа. Тэгээ бүр зүхтаад явсных нь араас араа гэрчийн одоо нэг машиных нь зураг нь жири иргэн санамсаргүй байдлаар тэрийг тэмдэглээд авцсан тийм зүхтаж яваа хүнийг гээд тийм байлээ. Тэгэхээр тэр энэ хүн бол бас л одоо зохион байгуулалттай ажиллагаанд орсон байна гэж бас зарим мэдээлэлүүд яриад байна л да. Тэгэхээр мэдээж одоо Трампыг алах гэж нэг хэр чинь тийм Трампын тэр хамгаалалтын алба одоо үнэхээр ажилгүй л байна. Тэгээд яг тэр гольфийн юу нь өөрөө эдл нь өөрөө тийм хамгаалтын заавал нэг албан ёсны тийм Трампын одоо юу гэдэг кампайн ажлынхаа үйл ажиллагаа биш гэдэг утгаар нь хамгаалтын албан жахаа сул байсан юм шиг шүү дээ. Нэг тийм мэдээ бас давхар явж байна. Тэгэхээр энэ Трампыг ер нь алах орлого дахин дахин л гараад байх болтой юм л да. Энэ өмнө нь энэ Алекс Джонс шүү хин юм блээд бас подкаст руу ярьжсэн л да. Энэ бол нэг удаагийн үйлдэл зөксөхгүй юм. Дахин дахин давтагдах юм байна. Тэгээ яг энэ неоконууд бол ер нь бол маш их айцтай байна. Трамп гарчих юм бол бас байн дуусах магадлалтай. Гэтэл нөгөө зэвсгийн үйлдвэрлэлийг одоо юу гэдэг military industrial complex-ээр асар том хэмжээний одоо мөнгө санхүүгийн одоо юу гэдэг тий эргэлж чинь гэдэг утгаараа эднэрт бол одоо Трамп гарах нь хүн цохилт болох гэдэг байхгүй. А эсвэргээрээ Камала Харрис гарах юм бол мэдээж энэ юмнууд нь дайн үргэлжлээд улам л одоо юу гэдэг сунжрал явах хэл та тийм Оросын талаас ч хүн Украины талаас ч бүр л их хүн өхөн л гэсэн үг л дээ дайн сунжрна гэдэг чи тийм тийм бэ тэгээд энэ Ryan Root гэдэг энэ хүнтэй холбоотой мэдээлэл цахим орчинд гарч ирсэн. Одоо энэ Америкийн гадаад бодлогоор дан бичлэг сэтгүүлч Max Blumenthal гэж байдаг. Тэр хүн өөрийнхөө Twitter аккаунт дээр Ryan Root-ийн талаар жиргээ хийсэн. Энэ хүн болохоор 2023 онд Украины одоо ялч чадхааргүй дан. Украин ялхааргүй дан гэсэн тиймэрхүү утгатай ном бичсэн байлээ. Тэгэхээр эндээ болохоор юу цүмийн дан хийгээ. Оросыг одоо сүнөө юу? Урд нь бид нар Хирошима, Нагасаки, тэ? Чернобиль, сүүлд Фукушима тэ? Энэ юм гамшигуудыг даваад гарцаа. А дээрэс нь манай энэ хамгаалтын систем сайн. А ийм учраас одоо Оросыг яг одоо цүмийн зэвсгэрч хамаагүй, цүмийн дан гаргаад чамаагүй дарах ёстой гэсэн тийм юм. Яг хөө ийм радикал зүнт нь л байна л да. Ерөөсө яг неокон таны түүний хэлдэг яг л неокон. Одоо эн чинь өөрө 16 онд Трампыг дэмжиж санал өгсөн байна тий. Тийм тэгээд 20 онд болохоор Байд нэг дэмжиж байгаа. Тэгсэн мөртлөө
энэ дайны тухай үзэл баримтлал нэг сони юм тий. Ерөөсөө яг л неокон үзэл баримтлал 16 он санал өгснөйг өөрийнхөө амьдралын хамгийн том алдаа гэж бичиж ирсэн билээ нөө. Трампик дайн хийн л гэж утсан юм шиг л байгаа юм л да. Шин дайн эхлүүлэн тий. Арчил хүний эрхийг түгээх шин дайн эхлүүлэн гэж бодсон чинь нөгөөтх нь дайн хийгээгүй, шинээр дайн хийгээгүй. Тий. Тэгээд 20 онд нь эхлээд артлын намын сунгаан Берни Сандерсыг дэмжижсэн юм. А Берни сунгаан дээрээ ялгатан гут Байден руу. Берни Сандерс ч одоо нөгөө социалист. Арчлсан социализмыг байгуулна гэдэг байгаа юм шүү. Яг тийм үү. Энэ нэг ийм хачирхалтай хүн Райн Рут гэд. Яг цэрэг илсүүлж Украины дэйн, одоо энэ Орос Украины дэйн, Украины талд цэрэг илсүүлж ирсэн баа. Өөрийнх нь одоо ярилцлага тийхээс хилэн төгсөн ярилцлага унших юм бол The New York Times яг ярилцлага юм байна л чи том сонь шүү дээ тий. Тэгээд тэр баригчдын дараа нэг их харсан чи гэдэг чи ямар ч тийм айсан шинжгүү тэр машинтай нөгөө барьсны дараа айгүй тайван тийм байл шүү дээ. Тэгэхээр ер нь бол ийм зохион байгуулалттай иймэрхүү ажиллагаанууд бол дахиад ч явахгүй хэвгүй юм байна тий. Харин үсэх энэ дараагийн оролцох юм гарч магадгүй маш өндөр баха. За дараагийн мэдээ рүү. За тэгээ одоо нэг Англитай холбоотой нэг хэдэн мэдээ байна тий. Цуврал мэдээнүүд. Одоо энэ Англид чинь сая 100 консерватив нам сонгуульд нялга ялгдаж хөдөлмөрийн нам гарч ирлээ штэ. Кир Старм гэсэн шин ерөнхий сайдтай англ боллоо. Тэгээ энэ Кир Старм нэр хүнд бол яг үнэхээр асар хурдтайгаар уруудж гин гэж хэлж болохоор энэ өөрийнх нь одоо явуулж байгаа бодлогоо шалтгаалаа. За энэ 8 дугаар сард нэг Английн Саутпорт хотод баха тий. Гурав охиныг гадны цагаач төхөр алснаас болоод Англи даярч нэг мас цагаачлыг эсвэл үтсэн чагсаа цуглаан боллоо шүү дээ тий. Тэгсэн. А тэрийг бол энэ Кир Старм маш хатуу дарсан. Юусе жагсан тий цагдаа руу ойрлсон хүмүүсийг юусе 2-3 жилийн хөнгөө өгөөл явчих чинь. Аа тэгээд сая болохоор одоо өөрийнхөө хөдөлмөрийн намын дэмжигчтэй хүртэл алтхаар нэг тийм нэг шийдвэр гаргалаа. За. Энэ Английн одоо тэтгэврийнхэн жил болгон юу авдаг юм байна? Халаалт тулааны мөнгө гэж авдаг юм үнэн цагаар. Тий. Аа тий. 200-аас 300 паунд юм. Аа. А тэрийг нь ерөөсө дийлэн нэлийнхүүд нь хасаа хайчлаа л да. Ерөөсө боломжгүй болоход 11.4 сая хүн энэ халаалт дулааны мөнгө авдаг байхаас 10 саяыг нь хасаад одоо ерөөсөө 1.5 сая хүн л да хамгийн нийгмийн доод давхар гэж болохоос 1.5 сая хүнийн халаалт дулааны мөнгийг авахар боллоо гэж. Тэгсэн мөртлөө энэ чи англи зүчээ а иргэдийнхэн за яг үе юм хүмүүс кат хийж байгаа байж болно. Гэтэ нөгөө талдаа чи гадаа тусламж нь амар байгаа шүү дээ. Ялангуяа дайм айтай холбоотой тий. Яг эсэргүүцэл одоо энэ хэсэр их мөнгө явсан. Хэсэр их мөнгө явж байгаа. Энэ хөдөлмөрийн одоо яг энэ шийдвэрийг нь хөдөлмөрийн намаас ганцхан хүмүүс эсэргүүцсэн. Хөдөлмөрийн нам дотроо сахилга батыг одоо сахиулж ийх юм уу тий. Эсвэл ганцхан хүмүүс эсэргүүцсэн. Тэгээ бусд нь бүгдээрээ энэ шийдвэрийг нь тэмцсэн. Тэгээд таны саяны хэлснээр тий. Яагаад энэ бол нэг их мөнгө биш гадаад тусламжтай харьцуулахад ерөөсөө 1.4 тэрбум паунд л гэж байгаа. Аа. Аа. Гэтэл гадаад тусламжийн тоо. Гадаад тусламжийн тоолохоор энэ Official Development Assistance гэсэн Английн засгийн газрын гадаад тусламж нь нийт 15.3 тэрбум. Тэрбум паундыг зарцуулдаг гэж байна. Аа тэгэд энэ эндээс ерөөсөө энэ цагаачтай байна шүү дээ тий. Одоо энэ Англид орж ирсэн Англи хөвсд орж ирсэн цагаачтай 4.3 тэрбумыг зарцуулж байна. 2023 онд зөвхөн ганцхан жил 4.3 тэрбум паунд чи одоо юу гэсэн үг вэ те? Гадны хууль бус цагаачт мөнгө зарцуулчаад өөрсдийнхөө тэтгэврийн насны те англичуудынхаа тэгэхээр тэр сая ODA гэдэг байгууллага байна гэсэн те. Энэ ODA-ийнхаа энэ чинь 4-1-ээс илүү хувийг зөвхөн цагаачтай зориулж байна гэсэн үг юм шүү дээ. Төсвийнхаа. Тий. Одоо энэ ингэж байгаа 2023 оны 12 сарын 31-ний байдлаар одоо зочд буудлуудад татварын мөнгөөр 45765
цагаач дүр хүчийг байрлуулж байгаа гэж. Тэг. Энэ нь болохоор өдөрт 8.2 сая паунд. Яа яа. Энэ цагаачтын бодлоготой холбоотой бас нэг юм нэг сонир мэдээ бас боллоо. Энэ өнгөрсөн 7 өнөгч бас юу яллаа штэ нэг муурны тухай нэг юм шум явлаа штэ. Аа. Америкт Охайо мужийн Спрингфилд. Тий, тэгсэн чи Охайогийн Спрингфилд чинь 3-ны хүн амынх нь 3-ны 1 нь хайтичуд юм байна. Ань тийм босон гэж. Тэгсэн чи тэр нь сүүл тийм босон гэж. Сүүл тийм болж ирсэн байна. Жилд орж ирсэн нийт цагаачдын өнгөрсөн жилийнх нь статистик байлаа та 300 мянга гэж байгаа хөөхгүй. Гэтэл одоо тэд нар бүр нөгөө нэгсний нөгөө American хайтичуд биш шүү дээ. Одоо нөгөө жинхэнэ хуугал хайтичуд байгаа хөөхгүй. Тэгээ тэрийг нь яг хөө мэдээлэлүүд тэр сэвж байгаа тэр нэг хүн муур шарж ийдсэн байна да. Тэр Спрингфилдэд. Ер нь бол тэр зөвхөн муурч биш. Тэр хой нуугас ээ. Гэхдээ тэр нь бол яг энэ хайти хүн бол биш юм байна. Ер нь бол Америкийн иргэн байсан юм байна. Гэхдээ яг хөө энэ дээрээс үүдэл нөгөө мэдээллүүд энэ юу гаргасан байл та. Цагаачд ер нь ямар хэмжээгээр орж ирсэн байна ээ. Тэгээд хүн Спрингфилдэд их л ийм тоо гарч ирнэ гэдэг. Хамгийн гол нь тэр нөгөө яг Спрингфилдийн оршин суугчдаас ингээд сурвалжлаг аваад явж байгаа асууж байна. Гайтичууд энэ яаж юм те? Яаж амьдэрч юм гэдэг. Яг Америкийн иргэдээс нь асуухаар энэ гайтичууд ерөөсөө карт олгочдаг гинэ. Тэгээд тэр мөнгө ингээд хүн сахад зарцуул заах зүгээр л ингэж үнгүй мөнгө засгийн газараас нь өгч идэг. Яагаад хууль бус цагаач учраас. Тий. Тэгээ яг энэ цагаач нарыг бас хит их хэмжээгээр ингэж оруулж байгаа нь ямар үр дүнд хөтлөх вэ гэдэг бас нэг асуулт байна л та тий. Одоо ер нь бол энэ сонгуультай холбоотой энэ хинд бол арчилсан намын талд Камала Харрисын талд бол айгуу сайнаар үйлчлэх юм шиг байгаа юм. Тэг нь. Уусаа энэ арчсан намын томчууд Чак Шумер, Нэнси Плоси бол хилцсэн шүү дээ. Цагаачдыг бол хууль бус цагаачдыг хууль ёсны болгоно гэдэг юм. Тийм. За энэ Англитай холбоотой дараагийн мэдээ. За. Ингэсэн. Английн одоо хөдөлмөрийн намын шинээр томилогдсон хууль зүйн сайдаар шинээр томилогдсон Шабана Махмуд гэдэг өмнөдтэй. Одоо шонгийн популяцийг багсан гээд баг хүмүүсийг суулна гэдэг ярьсан тийм. 9 арбаасаар 5500 хоригдлыг хугацаанаас өмнө суллахаар болсон байна. Энэ одоо ч хэлбэл яг ямар шалтгаантай юм бол? Ингэж байгаа гэж байна. Одоо Англи Уэльсийн шонгийн хүн хүлээж авах дээд багтаамж нь 89600 юм байна. А одоогийн байдлаар 88500 хүнтэй байгаа юм байна. Тэгээд шорон дүүрсэн. Тэгээд бүр ингээд аргаа ядаад оо за гаргаж байгаа юм байна. Тэгэд 9-аргаа сард 5500-ыг гарган тэгээд цаашдаа энэ үргэлжлэнэ гэдэг. Тэгэхээр юу гэж ойлмаар юм бэ? Нэг талдаа маш их шоронжуулт хийсэн юм шиг. Нөгөө талдаа энэ ч одоо шоронгийн хориглуудыг хугацаанаас өмнө ингээд суулгаад байгаа. Нийгэмд аюултай этгээд үү. Тэгээд хамгийн сонин нь бас нэмээд хэлэхэд эн орон гэргүү очоод шоронгоос гараад орон гэргүү нөхдөдөд татвар төлөхтэй мөнгөөр зочид буудалд суулгах гэдэг аахгүй төр зур. Гэрнти. Гайхамшигт. Тэгэд энийг нь эсэргүүцэж одоо Англи одоо энэ маш одоо хурдтай хүчрэгдэж байгаа реформ нам гэж байгаа. Тэд нар нөгөө хинэ. Найжил Фараж энэ. Үсү. Тэдний намаа сонгогдсон Джеймс Макморд гэж одоо парламентийн гишүүн нэг эсэргүүцж дараагийг хэлсэн. Одоо энэ Английн шоронгуудад байгаа 10,000 гадны хоригдлыг нутаг буцаа. Тэ бити гинт хэрэгтнүүдийг шоронгоос нь гаргаад гадны гинт хэрэгтнүүдийг нутаг буцаа гэж байна. Тэ штэ. Тэр нь бол зөв штэ. Тэ National Fracture гэсэн би яг энэ өөрийнхөө Twitter дээр тэдний намын мөрийн хөтөлбөр гэж бас сони юм баг шиг байна тэ. Найжил Фараж одоо энэ реформ хийхтэй. Аа. Сүүлд ярина. Тэгээд одоо энэ Найжил Фараж ча Найжил Фараж ч одоо Английн одоо хамгийн одоо Европын холбооны эсрэг Брекситийг юу яасан шүү дээ. Брекситийн зарланаас лид хийж явсан хүн тий. Яг
Тийм хүн. Тэгээд телевизийн нэвтрүүлэг хийдэг. Нилэн консерватив үзэлтэй тийм хүн байгаа шүү дээ. Одоо ерөөсөөр сүрэг хүчин гэвэл наажл фрааж гэвэл хэлэхэр байхгүй. Наажл фрааж намайг англид бол тийм англид бол. Тэгээд энэ хүнийг одоо дарж авахын тулд гэх юм уу нэг тиймэр хүний хөдөлмсөл бас английн хөдөлмөрийн намынхаа зүтгүүлэхээр хилчиж. Аа. Тэгээд парламентын гишүүд телевиз радиогийн нэвтрүүлэг хөтөлбөрийг хориглох гэсэн тийм хуулийн хэлэлцсэн байгаа юм байна. Тэгээд батлах юм бол одоо Nigel Farage GB News-ийг телевизэд нэвтрүүлэг хөтөлдөг. Тэрийг одоо болох нь гэсэн үг байхгүй. Энд чи одоо сөрөг хүчний дуу болоноос дуу гэж хэлсэн. Айж ина гэсэн үг шүү дээ. Тийм. Хатуу нөө реформ намын талаар ярих гээд би таныг зогсооч. Та энэ намын талаар мөрийн хөтөлбөр. Яг энэ мөрийн хөтөлбөр дээр нэг заа нэг мөрийн хөтөлбөрөөс нь заа яг ганц нэг дуртах юм бол за. Орлогын татврыг буурах. Орлогын татврыг бууруулах нь үл хөдлөх хөрөнгө худалдан авах татврыг бууруулах гэж байгаа. Аа тийм нөгөө 750 мянган паундаас доош үнийн дүнтэй худалдан авах. Тийм тэгээ нөгөө өв залгамжлын татврыг бууруулах. BBC-ийн төлбөрийг болиулна гэж байгаа. Тэгээд одоо энэ Монголын үндэсний олон нийтийн телевизэд хэрэгжүүлж байгаа шүү дээ, тийм. Тэрийг болиулж ийна л гэсэн үг. Тэгээд Net Zero гэдэг ногоо социализмын бодлого шүү дээ. Дэлхийн эдийн засгийн форумын нөлөөллийг үгүй ин гэж байгаа шүү дээ. Тийм. Одоо энэ трансгендер идеолог мунхруулахыг яг үнэ. Бас энэ сургуулиудад зааж байгаа янз бүр болдог шүү дээ. Одоо ерөөсөй сая хоёулаа ярьлаа шүү дээ. Испанд юу болж солиорлоо гэдэг тийм. Ерөөсөй энийг л хэлж байгаа. Ааха. Зөв зөв. Тэгээд нөө Европын хүний эрхийн конвенцээс их Британик гаргаад хууль босагачлыг болиулна гэж байгаа. Яг утгаасаа албан гаргана гэж хад. Ийм яг чөлөөт зах зээлийн тийм эдийн засгийн хувьд харьцангуй чөлөөт зах зээлийн нийгэм соёлын хувьд уламжлалт консерватив чөлөөтэй. Ийм одоо Англид нам маш гурттай шинээр гарч ирж байгаа. Саяны энэ Английн сонгуульч их онцлогтой сонгуул бол. Аа. Консерватив нам тэгээ түүхэнд байхгүй том ялагдлыг амссан. Хөдөлмөрийн нам маш том ялтыг авсан боловч энэ өөрийн хөдөлмөрийн намын одоо сайных биш консерватив намын муугийн гэж хэлж болох байхгүй. Ааха. Тэг өнгөрсөн сонгуулиас 19 оны сонгуулиас 500 мянгаар баг хүний санал авчаад одоо энэ хөдөлмөрийн нам чи 411 судалтай болчихо. Тэгээ энэ Английн сонгуулийн системийн онцлог гэж байна. Plurality гэдэг систем тий. Ааха. Тэгэд хөдөлмөрийн нам нийт сонгогчдын 33.7% саналыг авчаад тэгэд парламентын гишүүдийн 63.2% эзэлчихэж байгаа байхгүй. Маш том тийм савлгаа үүсчих боломжтой болчих. Тэгэд энэ консерватив нам ерөөсөө энэ жил 6 сая 800 хүний санал авсан. 800 мянган хүний санал авсан. Асрууг. Тэгэд 121 судал авсан. Энэ бит хоёрын сая ярьдаг реформ нам байна. 3 дахь олон саналыг авсан. 4 сая 110 мянга. 13. Тэнгүүдээ 5 хүн судал авч байгаа нь одоо энэ plurality гэдэг системийн чинь сул тал нь хайж шүү дээ. Энэ дээр бас нэг юм нь болохоор бас энэ Labour нам болон энэ Conservative намуудын нийлсэн саналын хувь нь 57.4 байсан. 1918 оноос хойш хамгийн бага үзүүлэлт. Харин тийм. Ерөөсөө энэ Английн сонгогчдод establishment үедээ хоёр том намаасаа бол залхаж байгаа. Залхаж байна. Тэ? Итгэл алдсан. Ялангуяа консерватив намыг дэмжигчд бол өөрсдөг нь одоо удаа дараа хуурсан консерватив намтай бол одоо дунд туруу өгч гинөө гэж хэлчих болохоор. Тэгэд энэ реформ нам, консерватив нам хоёрын саналын зөрүү бол ерөөсөө 2 сая ганал саналын зөрүүтэй. Дараагийн сонгуулиар 5 жилийн дараа реформ нам, консерватив нам даваад гараад ирэх асар өндөр боломжтой болчих жоох байхгүй. Аа. Одоо инкес ч арга байхгүй. Тийм байна. Уу яг юу нь бас юмс бас өөрчлөгдөж байна аа бас. Нэг үе бодвол жис. Ер нь бол энэ жил баруун зүгүүрийн намууд ер нь нэлээд бас түлхүү орж ирж байна шүү дээ. Өмнө нь бол дандаа л одоо зүүнтнүүд нь маш олон жилийн турш ингээл Герман энэ АФД нам гэж байна. Тийм энэ жил шүү дээ. Шведэд нөө баруун төвийн гэдэг намууд нөө цагаатчлалыг эсэргүүцдэг намууд нь гараад ирсэн. Голландд гараад ирсэн байна. Тийм. Тэглээ их мэтлээ ер нь олон улс оронд бас гоё үйлчлэл маш цагаарч яг эдийн засаг бол мэдээж байгаа гэхдээ хамгийн гол нь соёлын асуудал дээр багш маш цагаарчлыг эсэргүүцэж байна энэ илгээбэтэ хөдөлгөөний эсэргүүцэж байна тий эдийн засгийн тал дээр гэвэл ногоон социалист тий нөө тий
Карус гэдэг байгаа шүү дээ. Тийм ээ. Гаднаа ногоон. Гаднаа ногоон дотор Холланднууд байгаа гэдэг. Энэ бодлыг эсрэг үтчихэ. Зөв зөв. Би миний харж байгаагаар бол энэ Дэлхийн эдийн засгийн форумын ерөнхий нүүбээс явуулж байгаа энэ юмнуудыг эсрэг үтчихэж байгаа үйлдэлүүд нь их сайн байгаа даа байхгүй. Улс орнууд нэгснээ өөрсдийн бүрэн тусгаар байдлын төлөө тэр дуграт хийсэн. Одоо жишээлбэл тэр пандемик трити зүтгүүлсэн шүү дээ. Тэрнээс жишээлбэл одоо Америкийн нэгдсэн улс жишээлбэл юун дээрээ сенатууд нь бол энийг дэмжихгүй гэдэг саналыг одоо илэрхийлж шүү дээ. Гэтэл тэр пандемик трити гэдэг юм чинь нөгөө онц байдлыг дайлимдуулаад пандемикийн гэрээг бүх улс орн шахаж байгаа тийм хөвөлбөр шүү дээ. Нүбэс. Тэгэнгүүт дэлхийн эрүүл мэндийн байгууллага нүб хоёроос тийм. Тэгэнгүүт тэр чинь бас яг нухацтайгаар бас авч үздэг болж гээ. Миний сүүлд харсан мэдээлэл нь тэр Америкийн юуны сенатууд бол тэгж ярьж байгаа шүү дээ. Үндсэн хуулийг давтсан юм болох гээд байна. Үндсэн хуулийг давсан ийм гэрээ Америкийн нэгдсэн улсын түүхэнд байхгүй. Бид нар энийг эсэргүүцнэ гэдэг. Арчсан намынх нь бол яг нөгөө талтаа бол арчсан намынх нь бол яг эсэргүүцнэ. Үндсэн хууль болиулъя тийм. Энэ электрик коллеж гэдгийг бас нэмээ болиулъя тийм. Тий, одоо энэ ерөнхийлөгчийн сонгуультай холбоотой электрик коллеж төр чинь жишээлбэл бас их. Тий, юусоо энэ үнэн санааны бүр асар том зөрүү бий болчиход юм л да. Тий. Тэгээ хамгийн сонирхолтой нь яг одоогийн энэ одоо орчин үеийн зүүнтнүүд их үгүй. Арчил хүний эрх гэдэг нэрийн доор бүх юмыг л тулгадаг болчлоо. Төрийн эрх мэдлийг дан нэмдэг, төрийг данхаалдаг. Тий. Тэгээ тэрийгэ дандаа одоо нийгмийн дунд хүмүүсийг хуваагаад захирах маягаар тий. Нэг талд нь одоо LGBT гэв гээл нөгөө талд нь болохоор хит ямар радикал баруун гээл одоо фашист, фарайтууд ч гэж ашиг тий. Эрийг нь эмтээ. Ингээд хуваагаад байдаг л болчиход байна. Бүх юмыг л хуваагаад байна тий. LGBT хүмүүсийг зүгээр энгийн эсрэг хүмүүстэй сонирхч хүмүүстэй тий. Юу нийгмийн хоёр хувааж байгаа л ийм л юм болоод байна да дэлхийн ертөнцийн. За тэгээ ямар ч гэсэн хоёлоо за өнөөдрийнхөө яриаг бол ингэсэгээ дуусгая. Тэгээд хоёлоо ямар ч гэсэн 7 хоног болгон яг энэ баруун зүгийн өнцгөөс гадаад мэдээнүүдийг ер нь хүргээд явъя. Яа тэгэхээр энэ мейнстрим медиагаар ерхдөө энэ том хэвлэл мэдээллүүдээр Монголын гадна дотоод энэгээр чинь ерөөсөө явдггүй ийм юмнуудыг л хойлоо барьчих гээд байж тээ. Тэгээд нэг зүйлийг нэмээд хэлээд одоо энэ хоёрын ярьж байгаа мэдээний их сурвалжууд бол угаасаа яг том нөгөө BBC, Associated Press ч юм уу тээ. Тим их сурвалжаас эсвэл нөгөө Английн засгийн газрын албан ёсны сайт ч юм. Тим газруудаас авч байгаа шүү. Тим сургаггүй мэдээллийн сайтуудаас аваагүй. Тэ? А зөвхөн хүрдэггүй гэнэ л хүргэж байгаа. Тэ, тэ. Одоо нэг сорчилж мэдээлэл өргдөг болчиход байгаа шүү дээ. Тэгээд одоо ч хэлээ сая энэ Трампын хоёр дахь удаагийн энэ аллагын тухай мэдээ чинь одоо дөнгөж гараад болчихж шүү дээ. Өөр мэдээгээр дараал. Гэтэл эн чинь бол одоо Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчд халдж байгаа хоёр дахь тохиол гэдэг чинь асар том мэдээ байх хэрэгтэй шүү дээ. Гэтэл одоо хүмүүс бол бас мэдж амжаагүй л явж гин. Бүрэн ойлгоогүй те. Гэх мэтлэн иймэрхүү зөөсөд их байна. Тэгээд за ямар ч гэсэн энэ удаагийн яриага ойлоо ингээ өндөрлөе. Тэгээд эх 7 хоногт дахиад энэ өдрөө дахиад дараагийнхаа дугаарыг бичээ те. Тэгээд дараагийн дугаар дээр Германы талаар илүү түлхүү ярьж магад. Яагаад гэвэл Германы Бранденбург мужийн сонгуул болох гэж байгаа. Аа энэтэй холбогдуулаад Германы улс төрийн нөхцөл байдлын талаар намуудын үзлэрлэлийн ялгаа бодлого тэр тал дээр арай түлхүү ярьж. Тэгээ одоо угаасаа 7 хоногт яг энэ дэлхийн олон улсын мэдээг харахарч дэндүү олон мэдээ байна шүү дээ. Тэгэхээр хоёлоо яг гол гол гэсэн тий. Хүмүүст хүрдэггүй. Одоо энэ Монголын сонин хевлэлүүд сайтууд чинь ерөөсөө гадны том мэдээллийн сайтуудын мэдээг орчуулаад хүргэж байгаа. Тэгээ ямар ч өөрсдийн гэсэн анализ тийм дүгнэлт байхгүй. Тий. Ерөөсөө бит хоёр энэ дээр нь өөрсдийнхөө одоо энэ баруун зүгийн өнцгөөс дүгнэлт хийгээд тэгээд аль болох хүмүүсийн мэдхгүй мэдээнүүдийг тий сорчилж авч байгаа шүү. За окей. За дараа дахиад уулзъя. За. За.